Америкийн нэгдсэн улсын эрдэмтэд бүх төрлийн коронавирусны онцлогыг бүтээсэн байна. Ингээд хэд хэдэн төрлийн вирус байгааг илрүүлсэн. Гахаа нохоо зэрэг амьтдаас 3 төрлийн мутацд орсон вирус илэрч байгааг хэлж байна. Бид Малайз болон хэд хэдэн улс орноос авсан сэрцдээр коронавирусны онцлогыг ашиглан шинжилгээ хийсэн. Ингээд нохоо гахаанаас коронавирус илэрсэн. Энэ туршлагатай үндэслээд бид цаашдаа Монгол улстай хамтарч мал амьтдаас сорьц авч болцгүй эрсдлээс урьдчилан сэргийлэхэд хамтран ажиллах болно. Мөн халдар авсан 30,000 хүүхдийн дунд судалгаа хийсэн. Хүүхдийн олон эрэгтэн тогтолцооноос хамаарсан өрөвслийн хам шинж үүсэж байгаа нь тогтогдсон. Ингээд зүрх судас бөөр амьсгалын тогтолцоо гэмтэхээс гадна цус бүлэгнэлт үүсгэж байна. Хүүхдүүд ялангуяа бага насны хүүхдүүд энэ коронавирусын халдвараар өвчлөхөд маш олон тооны эрэгтэн системийг хамарсан өрөвслүүд давхар явагдаж ялангуяа энэ цусны бүлгэнэлтийн асуудлууд байна. Титэм судасны өргөлтийн асуудалтай холбоотойгоор амь нас эрүүл мэндэд бол нэлээд эрсдэл үүсэж байгаа. Мөн коронавирусны үед эмнэлгийн байгууллагын ажилчдын хүний нөөцийг зөв хуваарлаж, зорилттой бүлэг рүү анхаарлаа хандуулах хэрэгтэйг онцолж байла. Учир нь хавсарсан өвчтөд дархлаа султай хүмүүс энэ халдвараар хүнд хэлбэрээр өвдөж байгаа юм. Мөн вакцины 2 дахь тунгаа хийлгсэн ч тээгч болж бусдад халдах магадлал өндөр байна. Манай иргэдийн дунд нэг эргэлзээтэй асуудал байна. Вакцина 2 дахь тунгаа авчихад за би аюулгүй байна бодож байна. Аюулгүй болох нь үнэн. Ягт бол тухайн хүн халдвар уугаад дархлаа үүссэн тохиолдолд өвчлөхгүй. Гэхдээ халдвар энэ ойр орчин байхад тэр халдвар авж л байна. Тэгэхээр дархлаа үүсчихсэн учраас дархлаа маш хурдан хугацаанд нөгөө вирусыг устгаад өвчлөхгүй. Гэхдээ ямар эрсдэл харагдаж байна? Халдвар авчихсан учраас бусдад тараах эрсдэл байгаа байхгүй. Нөгөө вакцинжуулт тамрагдаагүй эсвэл өвчлөөд идэгсэн хүмүүстэй халдвар хамгаалалт энэ. Мөн 2020 оны 3 дугаар сард 70 орнд хийсэн судалгаагаар эрүүл мэндийн байгууллагын 17,000 ажилчин COVID-19-ийн халдвараар нас барсан байна. Дэлхийд даяар 14 сая сувилахуун мэрэгчлэлтний хомсдолд орох магадлалтай Испан, Бразил, Австрал зэрэг улсуудад эмнэлгийн байгууллагын ажилчид цар тахлаас үүдэлтэй сэтгэл санааны гүн эмэгтэй болсон байгааг олон улсын эрдэмтэд хэлж байна.